өглөө болсон чи манай хүү хараа ингээд зураад наачсан ийм ажил хийгээд суучихсан. Их өрх аминдал сэтгэл гаргаад байгаа. Аминдал мокото төрсөн өдрийн минь төрөлтэй л хийсэн боллоо хөөр. Их гоё хийгээд бичсэн сэтгэл нь сайхан. Төрсөн өдрийн минь мого нэг насны төрсөн өдрийн минь гэж бичсэн ба. Манай хоёр хүүхэд нохондоо зориулж төрсөн өдрөөр нь торт хийгээд ийм амттан хийгээд ийм чихэрлэг төмсөөр хийсэн амттан гинэ. Манай мого чихэрлэг төмсөнд аягүй дуртай байхгүй юу? Гэсэн чинь чихэрлэг төмсөөр нь ийм амттан ичиж. За энэ амттны могод бөгөөд нэг настай мого юу хийж чадах вэ? Тавтан харуулъя гэж бодож байна. Нэг настай та ямар ямар команд сурсанаа үзүүлнэ. Харин хийж өхнөө яах нь заримдаа бас үгэнд орохгүй мана. Сүү. Хүлээгээрээ. Хүлээгээрээ. Хамар. Хүлээгээрээ. Ирүү. Үе мэндэгш. Ирүү. Хүлээгээрээ. Цогс. Ирэг. Үе мэндэг. Ирэг. Ирэг. Цирк, цирк, цирк. Цирк, цирк, цирк. Мака. Гарак. Нэгэ гарак. Тач. Үе мэндэгш. Хит. Гарам. Хүлээгээрээ. Тав. Дөрөв. Гурав. Хоёр. Нэг. Яш. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Moko-chan. Happy birthday to you. 誕生日おめでとう。イエーイ。Happy birthday. Moko, 출생 드림 민 들기.
Мокогийн төрсөө дрийн билиг. Мокогийн төрсөө дрийн билиг байна. Гадаа гарахтаа өмсөөрэй заа ёо. Яасан Моко? Дараагийн билиг. Мака, зөндөө олон тоглоомтой болсон шүү дээ. Мака. Гүзэлцгэн. Мака, гүзэлцгэн. Айскрим. Дараагийнхан. Эйдер, сүүлчийх нь юу вэ? Ломан, Мока нинжин. Ломан. За, зөндөө олон тоглоомтой боллоо да, Мока. Хамгийн сүүлд юу гарч ирэх вэ гэхээр Мока найзтай болсон доо. Мока ямар найзтай болсон бэ? Жан жан. Мокогийн найз. Кокочан. Коко гэдэг найзтай боллоо да, Моко.